тийм тэнд нэг юу кам шок гэдэг байдаг байхгүй. Тийш яваад. За ингэ дахан дэрчсэн. Өөрөө мессеж хийж байсан. Яса. Чамаагүй байсан бичлэг. Аа энэ бол хэцүү шүү гэж. За сайн байцгаана уу. Ачаад юу байгаа бэ? Тэр жил нэг яг нөгөө хөтөө өссөн байна. Тэр дөрөв завхад бас нэг дарханд ирсэн байх шиг байна. Тэгээ бас нэг ах хэч ааштайгаа. Тэнд ороод тэр тэдний манай алтай том бүгд анх дагуулж авчихсан ах хэч ааштай. Нүүр царийг яг шахчихын багц дөрөв нэг. Надад хэд явлаа. Тэгтээ арх явлаа гэдэг. Дөрөв замын хаалт гэрийн хараарай. Дараад Canon зүйн дүн тавьсан. Миний бол гэж өөрөөр хэлэхэд нэг. За тэгэл эндээс нь айлх юмтай та ойшгүй. За, бүсгүй хааж нэ. Дасаа. Одоо юу яах вэ? Тий, бовь бовь. Хөл ярих юм байна. Ярихгүйгээр влог хийчихлээ. Би ярихгүйгээр л хийчихлээ. Дасаа болж байна. За, би өөрөөр л. Тэгээд яг тийг болж байна. Ямар айлаа аягүй. За, яа дэ аяа хараа да. За. Батлын суурын. Суурын хараа. Аа, тий, хаач юм биш тэр л. Нүтэ. Чэмийн үзий үү? Манай хүмүүс. Аа тийм. Вау л доо. Лимон тийм. Харин тийм. Бас ирмэр юм байна тий. Европ хүмүүс бол ингээд тавган дээр хоол өртөхгүй гэдэг тийм. Америк хүмүүс бол хазаа талтны үрдүн хаяа. Яг дараач яхина. Дааж тоглож байгаа юм. Шинэ төрчүүд тийм байм. Аймаг дээр Европ хүмүүс ч гэсэн. Шууд хоол өртөх юм бол болоод доош биш хүний хөдөлмөртөө хүмүүстэй таа. Америкчүүдийн үед бол зөвхөн хоолыг аль болох бид олддож авах хэрэгтэй. Тийм үгүй юм байгуулалт ажиллаад өнгөрөн ирэлттэй. Манай зах зээл том болж байгаа. Энэ учраас бидний ганцхан жижиг юм шиг шаардлагатай. Айдаг хараах. Аа, машин бэ. Хэлсэн дээр хүлээж ирээс оосоо. Хавар цамлах гэсэн юм. Ийм намхардаг тий. Айгуу. Thank you.